Зорим төрлийн өмсгчтэй ам нээвэл зочны ярьслах эхэлж байна. Энэ удаад бид Сүхбаатар дүүргийн засаг дарга Болормаг үрээд байна. Студид ирсэн танд баярлалаа. Баярлалаа. Тэгэхээр одоо танаа Сүхбаатар дүүрэг чинь одоо энэ ирэх хэрэгч нам олох байгаа энэ үед цорын ганц одоо арчсан нам ирэх болж байгаа. Ийм дүүрэг болж таарлаа. За нөгөө талаараа бас 9 дүүргийн одоо засаг дарганаас та ганцаараа эмхтэй засаг дарга юм биш нэ тий. Тэгж анзаарагдлаа. Тий. Сүүлийн одоо 12 жил Сүхбаатар дүүргийн арчсан нам орон нутгата ялалт байгуулад за тэр дундаа сүүлийн 8 жил би дүүргийн засаг даргаар одоо сонгогдож томилогдож өнөөдрийг хүртэл ажиллаж байна. За ганц одоо 9 дүүргээс эмхтэй засаг дарга. Тэгээд энэ ажиллах хугацаанд нийслэл Улаанбаатар хотын одоо захирагч буюу хотын 5 даргын нүрийг үзэж өнөөдөр хүртэл ажиллаж байна. Тийм. Таван даргын нүр үзсэн гэхэр ч та ч одоо хэдэн оноос засаг дарга хийсэн гэсэн? 2016 оны 11 сарын сүүлээр би анх одоо томилогдож байсан. Яг тэгэхээр орон нутгийн сонгуульд ч нөгөө 10 сард болдог. За тэгээд одоо ингээд сонгуул болсны дараа тийм тухайн ялсан намын хороо нурлаа хийгээ. За тэгээд иргэдийн одоо төлөөлөгчдийн хурал нь хурлаа хийж хурлын дарга буюу дүүрхийн засаг даргаыг одоо за тэгэхээр чи таа ч одоо өлөрн сонгогдсон. 8 жил дараалж засаг дарга хийж байгаа. Гэхдээ ер нь зүгээр сөрөг хүчин засаглаж байгаа гэдэг утгаар нь магадгүй Сүхбаатар дүүргийн төсөв дээр ямар нэгэн байдлаар тодорхой дэмжлэг үзүүлэхээс татгалздаг ийм одоо асуудал үүсдэггүй. За дэмжлэг үзүүлнэ гэхээс илүү Сүхбаатар дүүрэг ер нь дангаараа нийслэл Улаанбаатар хотын төсвийн 31.8%, за бүр дэлгэцлээ хэлэх юм бол за ер нь үндсэндээ 32% дангаараа Сүхбаатар дүүрэг төлөвлөлдөг. Гүүцэ тэр одоо маш их мөнгө олж өгдөг. Ерөөсөө мөнгө олж өгдөг төлөвлөлдөг. Тий. За дүүргийн нийт батлсан төсвийн тухайн жилийн төсөвчн янз янз байгаа штэ. Дүүргийн нийт батлсан төсвийн одоо нэг 71%-ийг. За үндсэндээ нийслэл Улаанбаатар хотод манай Сүхбаатар төлөвлөж өгдөг байхна. Ааха. Тэгэхээр дүүргийнхаа нийт орлогын 71%-ийг одоо нийслэл хотод тушаачдаг. За гэсэн үг. Тэр нь тэгээд одоо нийслэлийн жилдээ олдог орлогын 32% яаж зөв. Тэгэхээр мэдээж Сүхбаатар дүүрэг одоо энэ Улаанбаатар хотын хамгийн өнгөн ихч инженеэр авгалсан юм сайхан дүүрэг. За одоо ингээд энэ 9 сард чи манай 59 жилийн ой болох болно. Тийм. 1992 оны Ардын их хурлын депутатуудын зарлигаар анх одоо Сүхбаатар дүүрэг гэд анх байгуулагдаж байсан ийм түүхтэй. За тэгээд манай Сүхбаатар дүүргээс тухайн үед нөгөө дөрөв орион буюу Сүхбаатарын орион, Наримтлын орион, Октябрын орион гэдээ байсан. Тэгээд тэндээс манай Сүхбаатар дүүрэг дангаараа салаад одоо Чингэлтэй дүүрэг одоо салж одоо бас байгуулагдчихсан ийм түүхтэй ууган дүүрэг. За тэгээд мэдээж одоо би сайн нөгөө төсөв ярьж байгаа учраас төвийн маш их одоо ачааллыг авдаг. Одоо зөвхөн хамгийн сүүлийн статистик тоогоор нэг өдөрт Сүхбаатар дүүргийн хэл буюу хязгаараар дамжин өнгөрч байгаа үний тоол 100,000 хүрч байгаа. Энэ дандаа янз янзын үйлчлэг авдаг байх нь шүү дээ. Тэгэхээр ямар нэгэн дүүргийн оршин суугчид биш. Өөр дүүргийн оршин суугчид өдөртөө 100,000-аа орж ирдэг. Тий, орж ирдэг байх нь. Тэгэхээр нэг хотын төвийн дүүрэг бүх одоо их хурл засгийн газар, за тэгээд нийслэл Улаанбаатар хотын одоо цахиргаа тийм ээ. За тэгээд соёл урлагийн төм одоо бүх газрууд нь байж, нэгтэй сургуулиуд нь байж, тий, техникийн сургууль, Монгол Улсын их сургууль гэдэг одоо бидний төгссөн одоо би бол жишээ нь техникийн сургуулийг Хуучин политехникийн дээд сургууль багт нь төгсчихсэн. Тэгэхээр эн чинь оюутны хотхнууд их байж гэн, тийм ээ, ихтэй сургуулиуд нь байж гэн, үзэр үйлчлэгээнүүд нь байж гэн. За баар, ресторан миний санаж байгаагаар бол үйлчлэгээний газрууд буюу нийт олонний чиглэлээр ажиллаж байгаа нэг 780-аад одоо хоолны зогийн газруудтай байж байгаа жишээ дээ. Дээр нь нэмээд банкны одоо Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа маш олон банкуд тий төв банкуд бол Сүхбаатар дүүрэгт байдаг. За яг л сүүлийн үед бол одоо хаан улс дүүрэглөө хаан банк нүүсэн. Энийг яагаад яриад байна гэхээр энэ бол төсөв санхүүтэй холбоотой тий. Тэгэхээр тэрнээс л энэ бүгдээс чинь энэ үйлчилгээ энэ бүгдээс чинь л орж ирж байгаа нөхөн амын орлогын албан татвар тийм ээ. Аж ахуй нэгжийн аж ахуй нэгжийн орлогын албан татвар. Мөн одоо газрын датвар тийм ээ, үл хөдлөнгийн датвар гэд
За тэгээд нөгөө хадгаламжийн хүний орлог гэдэг энэ бүгд чинь л ерөөсөө бүрдчих. За тэгээд жижиг жижиг татвар бас байна л та. Тэмдэгтийн ураан жубрааж гэдэг байна. Ер нь том үндсэн одоо дөрвөн том татвар байдаг. Тэгээд энэ бүгдээс бүрдэж байгаа төсвийг л үндсэндээ нийс Улаанбаатар хотын 32%-ийг тийм ээ бүрдүүлдэг байх нь шүү. Тэр жилдээ одоо хэр хэмжээний одоо төсөв баталдгийн. Тэгээд тэрнийхээ одоо тэр 70%-ийн одоо төсөвт юу нийслэлд өчөж чинь гэхэр ч одоо үлдснээр нь яаж амжирах вэ гэдэг ч бас ойлгомжгүй санагдаж байна. За баярлалаа. Яг зөв асуулт асууж байна. Тэгэхээр одоо жишээ нь би зөвхөн сүүлийн жишгээр авъя л да. Одоо Сүхбаатар дүүрэг хамгийн сүүлд буюу 2024 онд төсөө батлахтаа 564 тэрбум төгрөг батлсан. 564 энэ оны төсөв юм биш. Энэ оны төсөв. За их байгаа ч тийм байна. Одоо хагас их найд гараа төгрөг батлж ш. Би зөвхөн нэг бас нэг он жилүүтэй бас төсөөг харьцуулаад бас хэлээ л да. Би 2008 онд анхудаа одоо бас дүүргийн төлөөлөгчөөр сонгогдчихлаа. Тэр үед дүүргийн иргэдийн урал. Тэр үед цөөнх буюу одоо арчсан намаас 5 гишүүн сонгогдож би яг хав бүлгийн дарга гээжсэн. Тэгээд тэр үеийн төсөв би иргэд зүгээр одоо ингээд санаад хэлэхэд 3 тэрбум байла. Хөөх тий. Дээ одоо 16 жилийн дотор дүүргийн төсөв 3 тэрбумаас 564 тэрбум 64 болтлоо. 500 гисэн байх нь байна. 60 тэрбумаар өссөн гэж баг л тий. Яг үнэ. Ээ зөв. Тэгэхээр тийм л том одоо төсөвтэй тийм ээ аж ахуй нэгж байгууллагуудаа бүхий л одоо энэ Монгол улсын Улаанбаатар хот нийтлэл Улаанбаатар хотод явж байгаа төвийн одоо гол зүрхэн болсон дүүргэ гэж одоо Сүхбаатар дүүрэг байна тийм ээ. Тэгэхээр тэр их төсвийг бүрдүүлж өгөх нь байна. Тэгэд та сая асууж байна л да. Үлдсэн төсвөр нь юу хийдэм бэ гэж. Тэгэхээр нэг 30 орчим хувь хөрөхгүй одоо төсөв үлдээд л да. За тэрүүгээр чинь нөгөө өнөөдөр энэ Улаанбаатар Сүхбаатар дүүргийнхаа энэ 142 гаруй мянган иргэдийн өмнө хүлээсэн үүрэг гэж байна тийм ээ. Аа за ер нь бол дүүрэг хот гэдэг бол үндсэн чиг үүрэг нь юу юм бэ гэж. Ерөөсө хот нийтийн аж ахуйн чиглэлээр л ажилддаг юм. Ерөнхийдөө аж ахуй ажил. Ерөөсөл тийм шүү дээ. Бид өнөөдөр хогтой байх уу, хоггүй байх уу? Энэ хороо гудамж тийм ээ? Энэ байр тийм ээ? Энэ зам талбай гэрэлтэй авах уу, гэрэлтүүлэхтэй авах уу, харанхуй авах уу, халтгаатай байх уу? Тийм үү? Энэ бүгд чинь л ерөөсөл энэ дүүргийг хариуцах хэрэгтэй юм. Тий. Тэгээ энэ чинь л үлдсэн дээр нь хуваарлж урсгал зардлаа. За тэгээд уул нь бол хот нийтийн аж ахуй ажил. Зөвхөн эндээ зарцуулаад байх боломж нь бол байгаа. За. Гэвч бол яг үүндээ чиг үүрэг үндсэн чиг үүрэг нь юм байгаад идэг. А гэтэл бүхий салбар руу ордог. За нөгөө сургууль цэцэрлэгийн засвар үйлчилгээ. Оо бас уу. Тий. Зөв сургууль цэцэрлэгийн хүртээмж. Тийм ээ. Эмнэлгийн хүртээмж. Тийм ээ. За тэгээд нийгмийн одоо чиглэлээр төрийн үйлчилгээний чиглэлээр зөв. Боловсролын салбарт гээд ингээд энэ бүгдэн дээр л ерөөсөө нөгөө үлдэгдэл одоо 30 хүртэлх хөрөхгүй хуваа. Тийм ээ. Цалингаа тавиад. Зөв. Тийм ээ. Бусад одоо урсгал зардлуудаа хийгээд. За тэгээд үлдсэн нэг зэрэг ойролцоогоор бас л нэг 14 гаар мянган хувьтай. Энгээр нөгөө одоо сайн яриад байгаа тэр хөрөнгө оруулалтуудыг сургууль цэцэрлэгийн засвар үйлчилгээнд дээр сургууль цэцэрлэггүй одоо хорон дээр шинэ сургууль цэцэрлэг тавих жишээ те. Гэхдээ энэ сургууль цэцэрлэг эмнэлгийг чинь одоо тэр тухайн засгийн газар эсвэл одоо нийслэлийн төсвөөс шийдэж өгдөг юм уу? Энд дүүрэгч одоо зөвхөн л одоо аж ахуйн өөртөөхөө нэг цалин цавуу одоо хог замаар цэвэрлэх байх гэж хараад байна. За харин тийм хүмүүс яг нэг ийм ойлголттой байгаад байгаа л да. Гэтэл өнөөдөр нөгөө одоо холбогдох тэр тухайн салбарын хуулийн одоо зүйл заалтын дагуу тухайн дүүргийн засаг даргад одоо чиг үүрэгт нь хамаарсан зүйл заалтууд байгаад байдаг. Тэгэхээр яг хамаарал бүхэл ороод ирдэг. Өө тэгээ боловсролын тухайн хуулийн тэдийн тэмдтэй тухайн дүүргийн засаг дарга аймгийн даргын тийм ээ наацсан бас зүйл заалтууд байгаа даа шүү. Тэгэхээр энэ бол маш хол хууль, эрүүл мэндийн хуультай холбоотой, дөрвөн үйлчлэгээний хуультай холбоотой бусад одоо бүхэл хуультай холбоотой. Тэгэхээр л ерөөсө тэр бүгд л ороод ирдэг юм. Яг үнэндээ. За ингээл нөгөө үлдсэн мөнгө боё хүрдэг юм уу? Одоо юу гэх юм эмнэлэг сургууль цэцэрлэг зам харгуй хог гэхэр ч одоо ерөөсө тэр нь 30 хувьд би бол арай л хотлоо авах гэж хараад байна. Ер нь бол хитцүү. За. За тэгэд яхав зөвөр нөгөө юу гэдэг үлээ. Өгийг бол ганцаас ойлыг бол сохроосоо гэж тий. Тэгэд ястаа нөгөө юм юм чил болгох гэж л зүтгэн шүү дээ. Одоо нэгэн тал надад өгсөн үүрэг хариуцлага тийм ээ. Тэгэл аль болохоор л энэ мөнгийг нь зөв одоо өгөөчтэй тий үр бүтээлтэй хөрөнгө оруулалтанд зарцуулах юмсан. Тэр сургууль цэцэрлэггүй хороо байгаа. Тэр хүртээмжгүй байгаа сургууль цэцэрлэгт нь нэг өргөтгөлийн бариад өгчих юмсан. Нэг сургуулийн бариад өгчих юмсан гэдэг. Нэг ийм
бодлоор. За тэгэл нэг мэдээж олон жилийн насталтаа орон сууцны барилгуудын дээвэр нь одоо жишээ нь усны гоочдөг байх жишээ тий. Дашраараа хамгийн өндөр давхраасаа одоо хэдэн давхар хүртэл ус нь ордог байх жишээ тий. Явган хүний зам нь ямар байдаг вэ? За тий. Халтаргаа гуулгаа. За хүүхдийн тоглоомын талбай, догчлт гээд. За гихмич ингээл тэгэл бүгдэнд нь нааж байгаа байхгүй да. Одоо тэгээд 564 тэр бумын за нэг 72% одоо хотод хураалгачдаг гэхэрч одоо үлдсэн одоо нэг 100 этгэн тэрбумар л одоо та нар жилийнхэн одоо төсвийг зохицуулдаг гэж байна. Одоо үндсэндээ ерөөсөл яг сүүлийн 2024 оны жишээгээр л одоо яг л ингээд зохицуулдаг байх нь шүү дээ. Тий, тэгэл зохицуулна. За тэгэл мэдээж олон жилийн насжилттай нөгөө хог тэврийн үйлчилгээ 2013 онд батлсан хогны тариф өнөөдөр ямар байгаа вэ? Бензин тос нь ямар болцсон байгаа вэ? Тийм ээ. За гихмишлээ их цоглон бий л дээ. Тэгэл яах вэ өстой? Тэгэл айлын нэг ээж аа нөгөө өрхийнхаа төсвийнхаа мөнгийг ингээд ингээ хуваадаг шүү дээ. Өнөөдөр ингээ олон хүүхдтэй айл одоо чинь би бол чинь бол хулаал өссөн аймуула тий. Тэгэл ээж амдрын минь энэ сарын цалингаас нэг хүүдээ нэг осчин бичиг аваад өгчих юмсан миний хүүч сургуулаа төгсөж байгаа ч гэж шээ тий. Магадгүй би нэг шин форм авмаар байх ч гэж. Яг тэрнтэй л адилхан шүү дээ. Энэ миний эцээ тий тугалын турах Тэгэхээр л нэгэнт л өгсөн надад үүрэг хариуцлага тийм ээ. А одоо нийслэлийн засаг даргатай хийсэн одоо бас гэрээ тийм ээ. Энэ бүх энэ чиг үүргүүд ингээд орцсон байж байгаа. Тийм учраас энэ бүх үүрэг даалгавруудыг нэгэнт л одоо би хариуцлага хүлээгээд томилгодоод ирцэн тийм нэр хүндтэй бас энэ сайхан албан дээр хариуцлагатай албан дээр ирцэн байгаа. Хүний хувьд яаж ижиг л одоо хийж л байна л да. Магадгүй зүгээр яг ингээд тохиолдлоор ингээд хүрлцгүй болчлаа гэж үгүй. Наацх нь цалингаа тавьчихаа болчих. Нэг сургууль цэцэрлэг бариулаад тийшээ мөнгөө тэг хийцсэн байдаг. Тэгээ үлдсэн мөнгөнд хүрэхгүй байдаг. Тим тохиолдолд нөгөө хотод хураалгасан мөнгнөөсөө дахиад буцаагаад авах боломжтой юу гэдээ хуух боломжгүй юу? Тийм. Энэ бол нөгөө төсвийн тухай хуулиараа бүх юм л хуультай шүү дээ. Тэгээ ялангуяа энэ улсын төсвийн мөнгө, энэ татвар төлөгчдийн мөнгө гэдэг чинь тийм үстэ хуультай дүрмтэй байж ч энэ төрлийн ажил бол явдаг гэж би ойлгодог. Тэгэхээр бид өнөөдөр тэр мөнгөө тооцохгүйгээр төсөө батлах гэж байхгүй байхгүй. Тийм. Одоо жишээ нь 2025 оныхоо дараачлалын төсвийг ерхий зурлалын харцдаг л да. Тэгэхээр ингээд базаа явчихдаг. За. Тий. Одоо нийслэлдэр ер нь хичнээн төргөнийхөө төсвийг яаж бүрдүүлж чинь өнөөдрийн хувьд. Одоо жишээ нь 400 энэ жилийн төсөв хэдл одоо 564 тэрбумаас 402.2 тэрбум буюу тэр нэг 71% гэж яриад байгаа. Төлөвлөх хэвээр. Одоогийн байдлаар би нэг 110 тэрбумыг төлөвлөлтсөн байна. Тэгээд ингэ сар сартаа хуваартаа ингэ шахаад явдаг. Тэгээд ерөнхий зураг араан бас харагдана. Тэгээд оны бүс одоо төгсгөлт чинь бас аж ахуй нэгж байгууллагуудын ашиг орлого бас нэмэгдэх. Сүүлдээ тулаад эрэхтэй бас татрын орлого бас ингэ нэмэгдээд ороод ирдэг энэ төргээд янз янз юм байна л та. Тэгээд тэр бүгдийг харж иж ухаан оныхоо төсвийг баталдаг учраас ямар нэгэн одоо дутаг гацчих юм байхгүй тэр хуваарлсан төсвийг өөр зорилтоор одоо ашиглах боломж байхгүй байхгүй. Тэгэхээр яг л одоо тэр байгаа зурсан тэ тэр төсөв олвол тухайн жилдээ яг хүргэж хэрэгжүүлээд одоо явдаг байна. Тэгэхээр одоо ингээд Скватер дүүрэг төвийн дүүрэг гэдгээр бас ингээд магадгүй маш их ачаалал авдаг юм байна шүү дээ. Хотод их хэмжээний одоо орлого төвлөрүүлж үүрэг хүлээдэг юм байна. Тэгэхээр одоо бусад дүүргүүдтэйг харьцуулахад та бүхний одоо энэ нийслэлд өгч байгаа тэр мөнгө чинь бусад дүүргүүдтэй харьцуулахад ер нь ямар хэмжээ вэ? Бусад дүүрэг гэхээр мөн одоо Чингэлтэй дүүрэг, Хаанул дүүрэг, Баянзүрх дүүрэг гэдээ бас ингээд манай Скватер дүүргийн за тэр одоо өндөр хэмжээнд хүрэхгүй ч гэсэн ер нь олол тодорхой бас өндөр төсвийг төлрүүлдэг бас дүүргүүд байна. А гэхдээ хамгийн өндөр нь бол манайх тийм ээ. Тийм хамгийн өндөр нь бол манайх. Уул нь одоо ингээд хүн ам тэр одоо дүүргийнхаа газар нутгийн хэмжээгээр харьцуулах юм бол танаахаас ч том дүүрэг үзэндээ байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр танах одоо хамгийн өндөр одоо орлогын төвлөрүүлдэг тийм энэ яг хөө зүгээр ер нь бол гол онцлог нь Монгол Улсад үйл ажиллагаа явуулж байгаа их их банкуд бол манай Скватер дүүрэгт байрладаг байсан. А за. Эннээс чинь нөгөө хадгаламжийн хүүний орлого. Аха. Тэ? За, аж ахуй нэгжүүд байгууллагуудын нөгөө Шангрила, одоо Централ Таурч гэдэг юм уу шүү. Одоо энэ том том одоо гадны хөрөнгө оруулалттай компаниудын ашиг орлого бол бас нэлээд тийм сулаараа тэгээ манад үргэд бүртгэлтэй байдаг учраас энэ маань нэлийн
өндөр одоо бас татварын цар хүрээ хэмжээг бол авдаг л та. Тэгэхээр энийг хүмүүс нөгөө яагаад ингэдэг адилхан байдаг юм уу? Бусад өргөтэй ингэдэг юм гээд байршил тэгээд нөгөө банк нөгөө уулуурхаан компаниуд ийм бас нөгөө орлого татварч нь арай өөр одоо өндөртэй явагдаж байгаа учраас нэг ийм юм байна. Би ингэж хардаг юм л да. Магадгүй ингэдэг нийслэлийн бусад дүүргүүдээс танах ганцаараа сөрөг хүчин ирэх барьж байгаа дүүрг гэхээр нийслэлийн захиргааны зүгээс энэ Сүхбаатар дүүрг арчсан намын ирэх барьж байгаа юм чинь эднийхээс л ахиухан одоо орлого татчихвал бас зүгээр гээд нэгэсэнтэ гадуурхаад идэх юм шийцэ гэж хардчихэ. За яг энэ би түрүү хэлсэн тавдаг нийслэл хотын одоо засаг даргын нүрийг үзээд явж гин. Ямар нэгэн тийм намын харьяалалар ч юм уу одоо юу гэдгийг надад одоо те нэг хүнд ачаа илүү ачаа өгөөд авах юм бол нэг тэгээ бас гүү гэж би бол хардаг. А зөв тодорхой хэмжээний бас нэг жоохон өсөлт бол байдаг байдгүйгэл байдаг. Энийга бас нэг тухайн жилийнхад одоо төсөв батлуулах тэр үед одоо мэдээж олон зэрэг жоохон эсэргүүцэх эсэргүүцэх тий одоо хурал дээр бас эсэргүүцэх те үгүй хэлэх ер нь тооцоогоор нэг 50 тэрбумыг хасах ийм хэмжээтэй байна. 100 тэрбумыг хасах хэмжээтэй байна. Энийг минь хасаад өгөөч те. Миний урьдчилсан байдлаар тооцоогоор гин чи татварчин тооцоогоо гаргаад бодоо ирж байгаа шүү дээ тийм гих мэдчлэнгийн одоо саналаа тавих тийм ийм асуудал бол гарна л да. Түүнээс одоо яг юу гэдгийг арайч бас манай хотын уу ууийн дарга нар бас тийм нэг гадуурхалтч гэдэг юм уу тийм а тийм бол одоо би байхгүй тийм. Гэхдээ яг сүүлийн 8 жил Монгол Ардын нам ирэх барьж байгаа тийм парламент засгийн газарт өмнөлгөө олгох байгаа энэ нөхцөлд одоо тэр ирэх барьж байгаа намын бодлогыг ингээд танах ингээд дүүрэг дээрээ хэрэгжүүлэх үүргийг хүлээж байгаа. Нөгөө талаасаа бас одоо дүүргийн парламентд танаа нам олох болж байгаа энэ нөхцөлд бодлогын зөрчил юм уу асуудал үүсдэггүй. А ганц нэг одоо хич хэрэгжүүлж байгаа ажлууд дээр ер нь бас гарнаа гарна. Нэг тийм бодлогын одоо нэг зөрчил бол гардаг. Яг хэв зүгээр би бас тийг тухай үед бас илэрхийлэгч юм уу, оролцох боломжгүй ч гэдэг юм уу, хэрэгжүүлэх боломжгүй гэдэг бас нэг албан төрчим төрийн ажил шүү дээ. Төрийн ажил явахд чинь чи бичиг цаасаараа тий, тоотой баримттай тушаалтаа шийдвэртэй захирамжтай юу гэдгийг тийм ээ. Ингээд ирдэг учраас одоо боломж боломжтой ер нь нэг зөрүүд одоо байна гэж болов байхгүй л дээ. Тэгээ энэ бол тухайн дүргийн одоо бас тухайн олон холсон намын одоо мөрийн хөтөлбөр гэж юм байна тийм ээ. За мэдээж дээд шатанд одоо бас олон холсон намын мөрийн хөтөлбөр нийслэлийн хотын засаг дарганы мөрийн хөтөлбөр тэгээ тухайн жилийн хийх ажлын одоо бүх хөтөлбөрүүд чинь батлагдаад ингээд иргэдийн хурлаар явна шүү дээ. За тэгээд засгийн газраас хийж хэрэгжүүлж байгаа олон ажлууд байна. Тэгэхээр төрийн нөгөө залгын чанар гэдэг нь бас алдагдахгүй байх хэрэгтэй тийм. Зөвхөн би өнөөдөр нэг арчсан намч гэдэг ч юм уу сөрөг хүчинч гэдэг юм уу утгаар ямар нэгэн ажлыг хийж хэрэгжүүлж байгаа ажлыг гацаах ч юм уу дургуутлаа илэрхийлэх хийхгүй байх гэдэг нэг асуудлууд бол ер нь их гараад идэггүй. За үнэхээр байх боломжгүй боломжгүй ер нь боломжгүй. За нийслэл одоо дүүрэг одоо гэдэг чинь ерөнхийдөө нэг босоо тогтолцоотой гэдэг утгаараа бас одоо зайлшгүй одоо дагаж биелүүлэхээс арахгүй гэсэн. Тий. Тэгээд бас энэ чинь нийслэлийн засаг даргатай бас дүүргүүдийн дарга нар бас гэрээ байгуулдаг. Тэнийг одоо тэр гэрээнд төр чинь бүх одоо хийх ажлуудын чиг үүрэг тий эрх үүргийг чинь заагаад өгсөн байж байгаа учраас энэ бол яг хуу нэг тийм намын харьяалал одоо гэж бол харагддаггүй. Аа хийх л ёстой энэ чинь төрийн л одоо ажил шүү дээ. Тэгэхээр ямар ч нам эвсэл нь байсан хэн байсан өнөөдөр болормаа нээсэн үү одоо магадгүй тий. Тэгэхээр энийг бол ингэж тасалдуулах тэр чанарын алдагдуулах бол ер нь бол их зогсгүй л дээ. Тийм учраас би бол энэ тал дээр тийм нэг эмзэг ч юм уу ямар нэгэн байдлаар одоо эсрэг үүсэх ийм хандлага бол нэх ер нь байдгүй дээ. Тэгэхээр 12 жил одоо танаа нам ингээд тасралтгүй ирэх барихад ер нь нууц нь юундэ байсан бэ? Би бол ингэж хардаг л да. Одоо ингээд төвийн дүүрэг гэдэг утгаараа төрийн ордон нь байна, төрийн бүх байгууллагууд нь байна. Төвлөрч байгаа энэ дүүрэгт арчсан нам сөрөг хүч ирэх барих гэхэр их сонин зөрчилтэй юм шиг харагдаад байгаа. Тэг яг хуу 12-оос 16-нд ер нь нийслэл төр чигээрээ олонх за олон дүүргүүд бас арчлал орон нутгатаа ялсан ийм цаг хугацаа байсан л да. Тэгээ тэрнээс хойш өнөөдрийн хүртэл ингээд тасралтгүй би бас 8 жил аваа явж байна. Тэгэхээр тэр үед 12-оос 16-нд хийж хэрэгжүүлсэн нийслэл Улаанбаатар хотын тухайн үеийн одоо засаг дарга иргэдийн хурлын дарга баттулга дарга энтер байсан те. Тэр үед хийж хэрэгжүүлсэн эхлүүлсэн ажлууд бол маш их үр дүнтэй ажлууд байсан болов уу гэж би хардгий. За одоо жишээ нь
миний санджаар нэг гудамж төслөөр хэмжээ гэл те. Тий. Маш олон одоо зам хотын төвийн замын одоо ажлуудыг өргөсгөх одоо гудамж төслүүдийг хийсэн штэ. За тэгэд гэр хорооллын дахин төлөвлөлт. Гэр хорооллын дахин төлөвлөлтгийг бол үнэхээр манай нам үнэхээр мундаг зоригтойгоор хэлсэн гэж би боддог. Ази орнууд буюу за слонг суудсад бас нэг эгчдүүсийн харилцаатай хотуудаар яваад судлаад үзэж хахад гэр хорооллын дахин төлөвлөлт ер нь нэг 20 жил 15 жил хамгийн дотл нь үргэлжлээд ингээд явсан байдгийг лээ. Тэгтэл бол тухайн үед нийслэлд арчсан нам ялсан тэр үед бол үнэхээр энэ төсөл арга хэмжээнүүдийг маш амжилттайгаар маш богинохон хугацаанд хийж хэрэгжүүлсэн гэж би боддог. Энийг одоо л ингэ цоссон шүү дээ. Цоссон байгаа шүү дээ. Тий. Өнөөдөр ахял яриад эхэллээ. Нөгөө сонгол болохоор нэг ярддаг. Нэг ийм худлаа тий. Тэгэхээр тэндээсээ үргэлжлүүлээд би өөрөө дүргийн засаг даргаар томилогдоод тэр одоо залхамж чанар буюу тэр одоо ажлыг илүү сайн хийх ёстой гэсэн үнэхээр одоо өөр ингэсэн бас нэг тийм ээ бодлол надад бол орж ирсэн. Тийм учраас анх удаага бас одоо хөдөлгөөнт давс гэдэг ажлыг санаачлаад зөвхөн дүүргэ дээрээ суугаад ахгүй тий хин нэгэн иргэний хүлээгээд ахгүйгээр хорон дээр ночж ажиллаж тий тухайн хорооны иргэдэд юу тулгамдж байна тийм ээ тэр бүгдийг нь газар дээр ночж шийдэж тий уулзалт хийж асуудлуудыг шийдэж одоо аль болох бүх асуудлууд дээр өөрөө хурж очиж тухайн холбогдох хил салбартуудтай очиж ингээ ажилласан л та. Нэг ёсонтой өрөөндөө суугаад байхгүй эргэж хурж ажилласан л гэсэн. Ээ зөв. Тэгэхээр тэр ажил маань нэлээ амжилттай төрсэн гэж би боддгийн. Одоо ингээд бас ингээд ажлуудаа дүгнээд ингээ бодчихоо. Тэгэхэд одоо чинь гэр хорооллол бол тас харахгүй байсан. За миний хамгийн ихнийд гол зорилго бол ерөөсөл Сүхбаатар дүүрийг 100% гэрэлтүүлэхтэй болгох ажил эхэлсэн. Тэг гэрэлтүүлэхтэй. Тэг нөө хороодуудаар явхаар чинь нөгөө иргэд саналаа тавь явж байгаа. Үнэхээр манай хороо тас харахгүй байна. Хүүхэд нохоон тадсуулж байна. Тийм ээ. Үнэхээр өвчтөө настай бурлууд нь халтарч унж байна. Энд чинь шэгэд баачих юм амхи самха өнөртэй байна. Хөрсний бохирдол юм байна. Энэ бүгд чинь сонсоод явхаар чинь нөгөө ажлаа юунаас эхлэх үү гэдгээ. Энд чинь боддгийн юм байна. Тийм ээ. За ямар ч вэс яг л гэр хорол гэхээр харах уу багстай. Тийм үү. Яагаад өнөөдөр нийслэл Улаанбаатар хотод амьдарч байгаа 700 мянган иргэн өнөөдөр ялгаатай амьдардаг. Байшин орлох гэхээр яхад гэрэлтүүлэгтэй байгаад идэг. Зам аргуун сайхан байгаад идэг. Гэтэл гэр хорол гэхээр яагаад идэг. Тэгэхээр ийм одоо ялгааг бол гаргаж өгс тоо. Гэр хорол буюу ер нь нийт шаардлагатай хичнээн гэрэлтүүлэг байна. Энэ бүгдийг бол 16 оноос эхэлж үндсэндээ 17 18 онд ерөөсө 100% гэрэлтүүлгийг тавьсан. Одоо өнөөдрийн байдлаар Сүхбаатар дүүргийн нийт одоо гэрэлтүүлэг 98% асалттайгаар байж. Тэр одоо дүүргийн төсвөөс одоо хүрэх үү? Тэгээс ингээд жил болгон суулгаал те явж байгаа юм байна л да. За тэгээд төсөө бас нөгөө нийслэл төдрүүлэх төсвөө үүрэг даалгавраа 100% биелүүлээд давуулна. За тэгээд давсан орлогоороо бас юм тавьж штэ. Тийм ээ. Гэрэлтүүлгээ тавина, хог тээврийнхаа машин техникийг шинчилнэ, тийм ээ. Нөгөө зам засврыг одоо ажлыг хийх машинуудаа шинчилнэ, тийм ээ. Тихгүй бол болохгүй. Яг тэгэхээр намайг ороход ер нь хог тээврийн машинууд бүгд ер нь агтлах одоо хэмжээний насжилтаа болчихсон. 10 жил, 10 хэдэн жил болчихсон байсан. Тэгэхээр нэгэнт л дүүргийн өөрийн чиг үүрэг нь өнөөдөр хот нийтэд яаж гэнэ. Тэгэхээр тэр бүгдийг эхлэх хэв. Гэрэлтүүлэгтэй байх хэв. Хогийн одоо шинэ машинуудыг авмаар байдаг тийм ээ. Тэр хогийг чинь тэр зориултын машинаар ачмаар байдаг. Гэр хорооллын задгаа тэр уулын ингэрт байгаа айлуудыг энэ хогийг авахын тулд том одоо задгаа машин хэрэгтэй болдог гэх мэтэл байшин оролтоо одоо битүү яг одоо тэр Hyundai-гийн одоо зориултын машин маневр сайтай одоо энэ орц гарцны асуудал маш хүндэн шүү дээ. Одоо ингээд хил бетоны ширэнгөө тэгэхээр чинь тэн чи бага урын одоо машин явуулах жишээтэй 3.5 тонны даацтай ч гэж. Тэгээ энэ бүгдийг л яг хэвэл бас нэг эмгэгтэй хүний те их хүний бас нэг мэдрэмжээрээ бүгдийг л орж байгаа юм л та. Тэгэхээр энэ орч сүүлүүд одоо жишээлбэл энэ хотын шин засаг дарга чинь одоо ингээд энэ хог юу энэ төр чинь одоо зам арчлалт энэ төр чинь одоо дүүрэг хариуцнаа гэж шилжүүлчихсэн гэж ойлгоод байна. Тэгэхээр одоо дахиад одоо дүүрэг дээр ирж байгаа ачаал нэмж байгаа юм болов уу? Аа яг үнө.
Ерөөсөө хот нийтийн аж ахуйн чиглэлийн бүх одоо нийслэлээр төвлөрч исэн ажлууд сая одоо өнгөрсөн хугацаанд буюу нэг сард одоо ингээд ирсэн. За тэгэд бас алдаа таануудаа тал одоо бас байгаа. Тэгэл нэм Батар дарахтаа бас зөвшөлдсөн, ярилцсан тий. Тэр нь болохгүй, энэ нь болохгүй байна гэхээсээ илүү мэдээж бас хэлэн штэ би саналаа тавина эн чинь тийм ээ. Эн чинь болохгүй байна. Үнэхээр ийм юм өгчлөө барьчлаа гэд. Тэгэд одоо ялархаа суугаад байвал өнөөдөр энэ дүүргийн нөгөө л ажил тэгэл одоо хогондоо дарагдаал тий. Ямар ч дүүргийнхаа төсвийн хэмжээ зохицуулахаас аргагүй. Тийм, зохицуулахаас аргагүй байхгүй. Тэгээд энэ чинь бас мэдээж удирдлагуудтайгаа яарна, зөвшөлдсөн, тэ ойлголцсон. Тэгээд ямар ч хэлсэн тэгэл өнөөдөр их хүртэл тэ энэ бүгдийг жил жилээр нь болгоод ингээд явж байна. Аа. Бас нэг энэ хог ачлалтын одоо төсөв болвол одоо хуучин 10 жилийн өмнөх одоо тарифаараа явж байна гэдэг асуудал бас яригдсан шин. За, яг үнэн. Наад зах нь 2013 оны Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын нэг тогтоолоор нэг журам гарсан байдаг юм аа. Тэгэхээр тэр үеийн тарифаар өнөөдөр яваад байгаа байхгүй юу? Гэвч тиймээс ч оошид төсөв яаж тэлсэн байна гэж харагдаж байна. Бүх юмний үнэ яаж тэлсэн байна. Бидний өнөөдөр юм байгаа одоо яг энэ төрийн үйл ажиллагаа одоо чинь ямар явж байна? Тэгээ үнэхээр бодит байна үгүй байна гэдэг бас л ингээд шүмжилтэл хандгаар байгаа юм л да. Тэгэд өнөөдрийн бензин тосны ямар үлээ? За тэр ажиллаж байгаа тэр түүхүүдийн одоо тэр ажилтан албан хаагчдын цалин ямар байлээ? Тийш. Одоо нэг хэсэг бол ерөөс Улаанбаатар хот хогондоо дарагдсан ш. Энийг нуухгүй. Тий. Тэр нь яасан бэ гэхээр хор усхор түүхийн ажилчид барилгаар гарчдаг. Ягд бол барилга ажил эхлэхээр өөз өдрийн цагийн одоо мөнгө нь арай илүү байдаг. Аа. Тэгэнгүүт нөгөө цалин багтаа түүхийн ажилч нь хаяд барилга ажил руу явдаг ч. За намар болохоор их цогцолтой. Намар болохоор нөгөө ногоо цагаа хураах буюу самарт яваад өчдөг. Энд чинь байнгын тийм тогтвортой ажиллах хүч биш. Тий, айгүй хэцүү тийм байдал төрсэн. Ягаад гэхээр нөгөө цалин тэр хүнд хортоо нөхцөлд тий, тэр хог хаягдлын тэр хортоо нөхцөлд ажиллаж байгаа тэр хүн өнөөдөр нэг сая 200 мянган цаас хөрөхгүйгүй юу? Хар өглөө одоо өөрийн бүрэгээр гараал өчийн бүрийг хүртэл хогоо ачаал хөрөх юм ин тий, явж байгаа тэр ажилтан албан хаагчдын нийгмийн асуудал хүнд биш. Одоо барилгын салбар дээр өдрийн одоо 100 эд гэмүү 105 эд юм ажиллахад дор хаяад 2 сая 500 3 сая төгрөг авчихсан шүү дээ. Тэр иймэрхүү байдал үүссэн. За ингээ энэ дээр менежмент хийгээд за одоо бол өнөөдөр манай түүхийн ажилтны цалин ер нь бол яг одоо боломжийн буюу 2 сая 500 одоо анх одоо скватер дүүрэг бол энэ цалингийг бол хангалттайгаар сайн нэмж өгсөн. Өө зөв. Тийм, маш сайн нэмж өгсөн. Цаашдаа энэ ч одоо түүхийн ажилтны цалинг за Нямбатар дарганы хэлснээр бол 3.5 саяд хүргэн гэдэг амлалчих шиг бас энэ бодиттой боломж байгаа юм. За, ер нь бол энийг хөргөх ёстой. Үнэн. За. Би бол энийг хотын дарга дээр дэмжиж байгаа. Яагтвэл энэ хүмүүс сара ерөөсөө энийг иргэд мэн ойлгодгоо олж хардггүй. За. Өнөөдөр тэр хүнд нөхцөл. Манайх өнөөдөр ямар гур амьсгалтай байлээ. Ямар одоо хог хаягдлын шин менежмент өнөөдөр байхгүй шүү дээ. Бүх атсан хогоо тэр бас шээс, өмхий, самха, тэр хоолны хүнсний те одоо хогийг базаал өнөөдөр явж байгаа байхгүй. Тэр чинь маш хүнд нөхцөл шүү дээ. Тэ мэ? За тэгээд хог босруулах үйлдвэр байхгүй. Тий. Тэ мэ? Тэгэхээр эн чинь маш хортой нөхцөлтэй ажиллаж байгаа байхгүй. Тийм болохоор үнэхээр одоо энэ түүхийн за тэгээ энэ зам талбайн үйлчлэлтийн цалин бол одоо тэр 3.5 байна уу одоо ойролцоогоор нэг Америк доллараар 1000 доллар байха. Энд бол хүргэх ёстой. Бид нар бол маш бага тарифаар явж байгаа байхгүй. Тэгээд энэ дүүргийн төсвөөс чи бас таатар үйллээ шттэ. Сургууль, цэцэрлэг, эмнэлэг гэдэг одоо бүхий л асуудлыг тэр хөрөнгө оруулалт одоо энэ байрнуудын засвар гэдэг бүх асуудлыг шийднэ хэрэгтэй. Яаж хүргэх юм бэ гэдэг. Ягаад ч одоо хаанаач хүрэлцэхгүй л харагдах юм. За тэгэл ер нь бас тэгэл ёстой. Аль л болохоор нөгөө яаж хийж гал хүргэн штэ. За бид нар чи юу ядг штэ нөгөө төсөв батлахаас өмнө иргэдийн саналыг авдаг юм. Тэгэхээр нөгөө аянда цахим буюу цагас хэлбэрээр авдаг. Тэгэхээр тэр саналуудаа эренблээд. Тэгээд одоо тэр ачаалбар нь эренблээд. Тэгээд хамгийн их өндөр одоо санал авсан иргэдийн те хорооны иргэдийн саналыг нь тавиад за тэгээд тэрний зург хөргийг нь одоо судлаад ямар одоо зураг ямар төсөв гарах нь зураг гарч төсөв гарна шүү дээ тийм ээ. Тэгээд нийслэлийн ерөнхийлөгчийн газартаа холбогдож бүх одоо дамжлагуудаа одоо тий уйлтай холбоотой ажиллаа шүү дээ. Тэгжиж зураг нь гарч тийм ээ барилгын хөшлийн төвөр
батлагдаж орж ирээд за ингээд нөгөө тендер сонгон шалралт гэж яриад байдаг шүү дээ. Эрсдээ дараа бол энэ явдаг процесс явд бол ийм байдаг. Тэгэхээр энэ мөнөөл одоо саяны хилээд байгаа үлдэгдэл одоо төсөөдөл хувааж байгаа юм л та. Хувааж байгаа. Тэгэл яаж иж байгаа бол болгоно аль болохоор хоггүй байлгачих юмсан, аль болохоор гэрэлтүүлэхтэй байлгачих юмсан, тий? Аль болохоор дүүргийн одоо иргэдийн та эрүүл аюулгүй орчинд амьдруулчих юмсан тий тэр боломжийг хангаад өгч юмсан энэ сургуулийн нэг урлаг залын цасад өгч юмсан энэ сургуулийн бие тамирын залын цасад өгч шинжилээд өгч юмсан гадны талын басаатын дараад өгч юмсан их жишээ тий гоо ерөөсөл ингэ л орохгүй салбар байхгүй тэгэл тэгэхээр энэ танаач явуулын төвийн дүр гэсэн мөртлөө би одоо хэдэн жилийн өмнө сонсч ирсэн юм байна. Одоо улсын эмнэлэг байхгүй дүүрэг болчоод байна аа. Хувьчлагдсан байна гэдэг асуудал улсын хурал дээр яригдчихсэн юм аа. Тэгээд ингээд улсын төсвөөс мөнгө тавих гэхээр тухайн үед ингээд төсвийн боломж байхгүй гэдэг асуудал сонсогдчихсэн. Тэгээд одоо хүртлийн асуудлаа шийдсэн үгүй. Та яг зөв мэдээ сонссон байна. Энэ би түрүү хэлжсэн нөгөө анх бас нэг засаг дарга болчоод ажлаа яаж шинчлэхүү, яаж шинэ дарга барилаар эхлэхүү гэдэг нэг хороод удаараа яваад ер нь олон иргэд надад тухайн үед айгу оо шүмжилж загнаж тий тэгэд намайг тухайн үед одоо засаг дарга болоод 2-3 сар болж ийн гэдэг одоо тэр одоо мэдчихэж байгаа малх тий дөрөнгө засаг дарга гэдэг нэг ийм хүн байдгийн байна чи тэр эмнэлгийн хараач би сая гараад хөвтэд гараад ирлээ нийл бисанд хацуулаа тий за тэгээд нийл мөөгөнцөр нийл өмхий самхаа гэл ингээл энэ шүмжлийг би сонсч ирсэн лээ. Тэгэд ер нь яг хөө тийм одоо шүмжил бол маш их ирсэн. Юу гэсэн үг вэ? Эмнэлэг төвтэй бясанд хазуулна гэдэг ч одоо эрүүл ахуйн шаардлага анхгүй л асуудал. За би яг үүндээ тухай тестээ хөсс гарч ирсэн, иччихсэн. Тэгэхээр эмнэлэг гэхэр ч одоо хамгийн ариун байх хэрэгтэй. Ариун жишг стандарт одоо тэг юм өгдгийг тийм зүйтэй одоо тийм байх хэрэгтэй шүү. Тэгэд за тэгэд судлаад үзсэн чинь ингээд хувьд гарчихсан. За тэгэд хувьд гарцсан эмнэлгийг чинь төсвийн одоо хуйлаараа угаасаа төсвийн тухайн хуйлаараа хувьд гарцсан одоо ямар нэгэн барилгын салбарт тэр тухайн объект тийм ээ тий хөрөнгө оруулалт хийх боломж байхгүй байхгүй тийм шүү хуйлаар ариутай тий тэгээд жирийн иргэд очиод одоо тэр дүүргийн гэсэн тодтолтой учраас очиад ингээд үзүүлнэ гэхээр нөгөө хувьд гарцсан эмнэлэг чинь урдаас баахан төлбөр нэхэн шүү дээ тэгэхэр ч одоо боломжгүй иргэдийн хувьд бол бас л ингээд л одоо хаашаа амтхаа мэдхгүй л юм байдалд орно өөр дүүргийн эмнэлэг рүү очих уу яах уу гэдэг ер нь яг хэв зөвөр хөрх юм нь иргэд нөгөө мэдээллээс их хол байдаг юм байна. Хороотойгоо харьцдаггүй. Аа тухайн одоо төрийн ямар ямар үйлчлэгэ байна. Тэрийг мэддэггүй иргэд их зөндөл байдаг юм байна л да. Ер нь байдаг юм явж хахад. За тэгээд таны саний хэлсэнчлэн ер нь нэг эмнэлэг барья. Энэ одоо тухайд 145 мянган иргэн байсан. Энэ иргэд мэн одоо эмнэлгийн анхан шатны тусламж үйлчилгээ. За тэгээд өшөө цаашлаад нарийн одоо 7 төрлийн одоо мэрэгжлийн одоо үйлчилгээг авах ингээд боломжгүй байдгийн байна гэд. За ингээд яг тэр үед бас их азтай 2018 онд нэг нийс төлөвлөрүүлэх орлого 100% төлөвлөрүүлээд тэгээ 25 тэрбумын давалт гарсан тэр давалтаасаа судлаа эмнэлэг гэж юу н барьж исэн юм уу жишг зураг байдгиймүү яг жишг зураг байдсан мөн гэж би асууж байгаа гэхээр ярьж байгаа гэхээр сургууль цэцэрлэгүүд бол жишг зураг байгаад идэг тийм шүү дээ 2 давхар 3 давхар тий байдаг энийг тарифын тодорхой тодорхой нэг ойролцоогоор яг тухайн бас инфляцийнхаа дөвшин доллар ёоны ханшнаас ороод бас хэлбэлцдэг юм байдаг. А гэтэл эмнэлэг дээр ерөөсөө тийм жишг зураг гэж байгаагүй. Ерөөсөө байгаагүй. Тэр би яагаад гэдэг энэ ямар сони юм бэ? Гэтэл ерөөсөн энэ улс маань өөрөө ер нь яг бие тааж эмнэлэг барьж ирсэн түүх ер нь байхгүй мэт юм бэл. Зөө. Тэгээд яа их сони тэр яаж одоо А тэнд гадны тусламж. Тий, гадн хуучин одоо зөв толгойд ус гэж байсан тий. За тэгээд Азийн хөгжлийн банк энэ төр гээл тий. Дэлхийн банкны ингээл тусламж уушгаар нөө хавтар халдвар эхний ялхс гээд ингээд нэг ийм тусламжаар баригдсан байдаг юм билээ шүү дээ. Бид нар ч юусэн юм мэд. Одоо улсын 1 2 3 дугаар эмнэлэгчсэн бас тий. Дандаа тусламжаар баригдсан. Гадны тээзүүгээр. Тий. Тэгэхээр тэгээ байдгүй. Тэгэхээр ингээд энэ дээр би одоо мэдээж бас ингээл одоо яаж яник хийх үү? За тэгээ газар нь байгаа юу? Газар байхгүй. Скватер дүүрэг өөрөө төвийн дүүрэг тийм ээ. Уршаага байшаа ороод бол ёстой нэгэн бетонын ширэнгэн аа гэд одоо иргэдэд загнуулдаг. Тийм шүү. Тэ айгүй хэцүү шүү дээ. Бас ингээд сэрс айгүй шүү дээ. Танаагаа одоо дүүрэг чинь. За ингээд тэгэхээр хоошоогоо буюу нөгөө төрөний яриад эсвэл 2012 оны ардсан нам ялсан энэ орон нутаг хотын сонгуульд ялхад одоо нөгөө дахин төлөлд орж ирсэн газруудасаа буюу сэлэвд төвгэж анх одоо манай намын одоо яг тэр санаачилсан сэлэв төвийн тээзүү зор төсөл гарч ирсэн.
Тэгээ нэг бол яхаа үржлүүлээд харин хийж ин гэхдээ одоо бол 100 ашиглалтанд дараагүй байна л та. За тэгэхээр сэлб төвөд төвшиглээд 2021 оны 8 сард анх одоо шаваа тавьдаг. Нөгөө тендерийн процесс чи яваал те. Тэгэл нөгөө нэг хэцүү штэ ингээд компани шалгаарч байгаа би энтэйгээ заргалт нь те. Авилгалтаа тэмцэх газар гүн сангийн яамд өгнө гэдэг ингээд шууд үржлээ дүгнэ гэдэг ингээд. Тий. Одоо тендер зарлаад одоо бүрэн шалгаруулж одоо гомдлгүй болж одоо сая нөгөө компани ажилтнаа 2-3 жил шаарддаг. Ер нь үндсэндээ нэг тэгсэндээ 19 онд эхлээд зарлаад тэгээ 21 онд шалгараад бас тэг жоохон 6 сар тэр зарчмаар л явсаар ерөөсөө л явсан. За тэгээ надад тэр нь ч амар байсан. Яг тэгэхээр ингээ нэг шампантай юм чи аяг хил ам байхгүй тий. Тэгээд за ингээд 2021 оны 8 сард ах шавын тавиад за өнөөдөр буюу одоо энэ 2024 оны одоо 6 сарын мэдээж бас аль болохоор л хурдан оруулахын тулд маш хичээж ажиллаа л да. Их сайн компаниас шалгарсан. Тэгээд хамгийн одоо сүүлийн үеийн тоног төхөөрөмжтэй за талбайгаа бодсон, авт зогсоол, 100 автан машины зогсоолтой, хүүхдийн 50 ортой, том хүний 150 ортой гадна ногоон байгууламжтай. Тэ хүчилтөрөгчийн одоо том тустай байртай. Яг тэр нэг ковидын цар тахлаар бид нар дүүргүүд нийслэл бол маш их ажлыг нугалсан багхгүй. Энийг бол хүмүүс бас арт хүмүүс манас эн ташмд бас яг одоо санаж би гарч ирлээ л дээ. Тэгээ миний санаж байгааг их тэр ковидын тэр цар тахлын хүнд үед ч одоо дүүргүүд чинь бүр ингээд сургуулийн спортын заалтууд ингээд 200-аар нь ор дэлгэж л одоо зохицуулж ирсэн шүү. Үнэн шттэ. Тэгэхээр яг тэр бүгдийг би бодолцсон. Яг тэгэхээр бид нар чинь хүчил төрөгчийн аппаратгүй хүмүүс маш ихэр хүсэж шттэ. Нас урсан шттэ. Яг үн. Тэгсэн. Тэгээд тэрднээс одоо нөгөө хүчил төрөгчийн аппаратны дутагдал гэж байдаг юм байна л та. Одоо уусаа баа. Тийм шүү дээ. За ингээд одоо өвчтөн болгоны дээр хүчил төрөгчийн одоо аппарат суурилуулсан. За тэгээд гал гарахад бол гаднаас нь одоо галыг унтраах биш. Унтраасаа. Ааха. Унтраах одоо ийм зохицуултаар төхөөрөмжтэй гэдэг. Аа нэлийн одоо бас бодолцож олон одоо бас зөвлөмж зөвлөгөөнүүдийг аваад эн имлгийг одоо удахгүй ашиглалтанд оруулах гэж байна. Ааха, удахгүй. Удахгүй. Одоо энэ 6 сарын ер нь 15 20 гэхэд ер нь ашиглалтанд өгөхөр улсын консс. Тэгээ одоо 2021 онд шава тавьж исэн имлэгч одоо энэ сарын дараа ашиглалтанд ороход бэлэн болчлоо гэж үү? Ер нь дуслаа даа. Дуслаа. Одоо гаднах тогтолтой хийгээд дуусах гэж байна. Аа, доторх одоо нөгөө тоног төхөөрөмжүүдээ бас сорилулж байгаа. Гэхдээ тэгээд одоо миний ойлгосноор одоо ингээд улсын имлэг барина гэх юм бол наацхан 10 жил болт юм байна гэсэн ойлголттой л яваа штэ. Наацхан л одоо яармгийн 300 ортой имлэгийг 2010 онд баг эхэлж илүү яалуу тэгэлэн саяхан л ашиглалтанд орсож исэн. Тэгэхээр бүтэн 10 жилийн турш улсын төсвөөс нэг баг багаар нэг амсуулах төдий мөнгө тавьсаар байгаа л ингээд айгүй олон жил гацаж өдий хүрсэн байдгийг. Тэгэхээр одоо дүүргийн төсвөөр ер нь 3 жилийн дотор 200 ортой имлэг барина гэхэр жоохон худлаа санагдаад байгаа. За тэгэхэд мэдээч одоо яг бодит ажил хэрэг болгохын тулд одоо үнэхээр бас нэг сэтгэл зүрхээсээ тий ажиллаж байна. За тэгээд тэр дундаа энэ имлэг дээр бол маш том одоо зорилт тавьсан тий. Тэгээд үнэхээр одоо барь дуусчлаа. За тэгээд барьж дуусхаас гадна доторх тоног төхөөрөмжийн мөн сорилулж байна. 149 төсөөрөө. Тийм дөргийн төсөөр. 149 төрлийн 400 хэдэн байсан баха тоног төхөөрөмжүүд тий. За авч сорилуулад имлэгч үр аяг хэцүү юм байна. Гэхдээ тэр имлэгийн тоног төхөөрөмж тэр рентген аппарат, томограф одоо компьютер үүчтэй маш өндөр үнэтэй шүү дээ. Тэднийг хотдож авна гэж чи бас л нөгөө тендерийн үйлээрээ асуудал үүсгэн. Тийм маш том юмний арт гарч байгаа. Тэгээд энэ бүгдийг одоо хийгээд хэрэгжүүлээ дуусах юм. За энэ ч одоо уул миний ойлгосноор засгийн газар одоо тэр эрүүлэндийн яам эсвэл нийслэл нь одоо энэ асуудлыг хариуцдаггүй. За яг одоо үйл нь бол таны наад яриад байгаа тий энэ асууж байгаа асуулт бол яг зөв л дөө. Тэгээ бүхэл бүтэн яамтай нийслэл эрүүл мэндийн газартаа гэх тий энэ бол их том хөрөнгө оруулахгүй энийг уус нийслэл хийж явах хэвээр болон үйл нь бол одоо чиг үүргээрээ тий а гэтэл үнэхээр та түрүү хэлсэн шүү дээ одоо яармгийн энэ эмлэг мэмлэг гэдэг өөр би зүгээр бас өөрөч бас өнөөдөр ахаал бас тий жишээ авахд болж байна. Жишээ нь одоо манай 16 дугаар төв гэдэг Аа баш хороол би урт хороол 3 дугаар хороонд байрладаг төв одоо улсын төсөөр 5 жил орчих болчих. Одоо хүртэл байхгүй.
Тэгэхээр ийм л одоо явж байгаа улсын одоо энэ улс орны ажлыг чинь би хинхэн даатгаж одоо надад энчээ төхөрөмж аваад өгөөч гэж би одоо царайлдаж явах юм бэ те. Тэгэхээр одоо ямар л боломж болцоо нөөц байна те. Нэгэнт л одоо бас энэ дүргийн төсвийг одоо баталж бүрдүүлж байгаа засаг дарга хүний хувьд тийм ээ. Аль л болохоор одоо болохоос нь болохгүй нь хүртэл те. А одоо бүхнийг л чадах чинээр л хийж амжуулж явна. Зүгээр яг сонирхож болох уу? Одоо 200 одоо ортой эмнэлэг барихад хэрэг чиний одоо төсөө одоо дүүргээс гарсан бэ? Үндсэндээ эмнэлгийн барилга гаднах тоног одоо догчлт тоогоо 38.8 тэрбум. Үзээ. Тий. Аа. За мэдээ тоног төхөөрөмжийг би яг юу яах ойролцоогоор хэлэхэд нэг 12-3 тэрбум одоогийн авч байгаа тоног төхөөрөмжөө тэр хавцаа байгаа баха. Тий. Дэш ташаа хэлбэлцэлтэй хэлжээж магадгүй. Тэгэхээр ингээд үндсэндээ ер нь их хэм нь уралчлаа. Тэгэхээр байр маань 38.8 тэрбум толслоо. Гэхдээ тэгээд одоо би зүгээр өөр дүүргүүдэд одоо баригдсан эмнэлгүүдийн төсвийг сонирхож ирсэн юм аа. Зарим дүүргэдэд одоо 200 тэрбумаар одоо эмнэлэг барьсан гэж ярьжсэн. Тэгэхээр та одоо 200 ортой эмнэлгийг 38 тэрбумаар барьсан гэж хэлж байна. 5 дахин зөрүү харагдах юм. За би яг л одоо яг энэ төсөв дээр л ингээд шүмжэлтэй хандаад өөрөө яг би өөрийн биеэр энэ бүгдийг хараад батлаад хийгээд үзсэн хүний хийгээд үзээд явж байгаа хүний хувьд үнэхээр бас харамсдаг л да. Тэгэхээр маш их одоо даа давшгүй тоо хэмжээсүүдийг тавьж тэ одоо ийм төсвийн одоо үрлэгэн тэ өгөөжгүй ийм хөрөнгө оруулалтуудыг хийгээд байдаг юм бол зөвхөн одоо энэ нэмлэг биш. Манай дүүрэг дээр одоо улсын төсөөр баригдаж байгаа сургууль цэцэрлэгч гэсэн аль 18 онд эхэлсэн сургууль цэцэрлэг өнөөдөр баригдаж хүртэл байж байгаа байхгүй. 5-6 жил үргэлжлээ. Тийм. Тэгэхээр энэ нь бол ингээд үнэхээр харамсмаар үнэхээр харамсдаг. Яг л энэ бүгдийг би хамт олонтойгоо хийгээд ардсан намынхаа төлөөлөгч нартай гүшүүдтэй ингэ хийгээд яваад чадчихлаа шүү дээ. Тэгэхээр одоо 5 дахин нуулна гэхээр тэр хооронд маш их цавчаа орж ийн үү? Юутай холбоотой юм? Одоо тэр барилга би яг сайн хэлж мэдэхгүй байна. Хичнээн ортой ямар эмэлгэн те тэгэхээр үнэхээр бол надчин бол ёстой одоо ингээд миний буюу манай дүүргийн хийж байгаа эмнэлгийн хажууд бол наач одоо 5 дахин нуглаа хийцэн харагдаж байна л да тийм. Тэгэхээр энэ бол одоо байж боломгүй л ийм л ингэж л одоо татвар төлөгч тийм мөнгөөр гараа угааж байна л да. Би бол ингэж боддөг шүү дээ. Энэ аймаг дүүргийн засаг дарга нар чинь тийм одоо сургууль цэцэрлэг эмнэлэгч гэдэг юм уу зам засвар тийм энэ асуудал дээр тодорхой хэмжээний нэг цавчаа үүсгээд эсвэл одоо ямар нэгэн тендер зарлаа гэхээр тэр тендерт өөрийнхөө хамаарал бүхий компани шалгуулаад тэр компантай өгсөн хуулдж хагаад одоо нэг мөнгө идчихдэг нэг юм асуудал зөндөл гардаг шүү дээ. Таник бас тийм байдалд орсон байх магадлалтай гэж хардчих. За уучлаарай. Тэгэхээр би ер нь энэ тендер за тэгэхээр мэдээж тендерийг дахахаар нэг авилгал тий. А зөвхөн энэ бүгдээс нэг хол байхыг тийм ээ. А их хичээдэг. Тэгээд миний хувьд бол юу гэдгийг тийм одоо гэр бүлийн миний бас өсөж төрсэн хүмүүжил юм уу тийм ээ. А одоо бас нэг мөн чанартай байх тий хүн чанартай байх одоо сүлийн үчнийг өсөх үлэн гэж яриад байж штэ одоо тий ер нь бол нэг тийм юмнаас их хол сайхан ээж аян буян төссөн тэгээд хүний юм руу нэг тэгээд энийг нэг аваад идчих юмсэн гэсэн нэг тийм хомхой сэтгэл бол надад ер нь байдгүй. Магадгүй одоо өөрийн тань бизнесийн танилуд хамаатан садан найз нөхөд тань энэ тендерт чи манайх оролцсон ёо дэмжиж өгөөч өөрт чин тодорхой хувийн урамшуул болгоод өгөө гэдэг ийм гуйлт санал иртэл баг та. За яг хөө зүгээр ер нь бол намайг нэг би чи одоо ер нь жоохон шулуухан хүн шттээ. Тэгээд одоо улаан цайл хилчдэг те. За. Тий. За боломжгүй те. За үнэхээр чи танай компани чинь үнэхээр шалгуур одоо тэнцэлт нь нийцээд те. Техник эдийн засгийн үзүүл тэр тендерийн ямар хувь зүйл залтын тэрэнд нь нийцээд одоо орох тийм боломж нь байдгийн бол одоо тэр хүнийг би үгүй орж болохгүй гэд бич болохгүй шттээ. Энэ чинь хүний эрхийн асуудал тийм ээ. Тэгэхээр ер нь бол намайг тэгж нэг гуйгаад байдггүй. Зөвхөн та ер нь миний хуультыг хүлээж авдггүй жоохон тийм хашир замтай юм. За ер нь тэр нь илүү дээр байдаг юм аа тий. Яг тэгэхээр
одоо танил тал найз нөхөд ахトゥ ер нь над дээр нэг орж ирэх нэг хавртоо тэ нэхгүй юм гуйгаад тэ энийг тэгээд өгөөч энэ тендерийг нэг орох гэсэн нэг нэг аваад өгөө өнгөчч гэдэг юм уу те энэ сургалт хүүхд оруулаад өгөөч гэдэг юм уу те ингээл олон гултуд байна шүү дээ ер нь ирэхгүй дээ та тийм ааштай юм уу эсвэл одоо юу гэдгийг үрд нь тэгээд гуйсныг нь шууд загнаад хөөгөөд хашраатсан юм уу за тэгээд яг хуу мэдээж туслах юм бол байлгүй л яг хуу тийм ээ туслах юм байна шүү дээ за тэгээд тэр дундаа тэр иргэдийн одоо хүсэлт санал бол маш их байдаг. А түүнээс одоо хин нэгэн хүнд дав ирэх олгож ч юм уу тийм ээ. Хин нэгэн танил талаараа ч юм ах дүүгэрээ одоо далимдуулчих гэдэг юм уу тийм ээ. Ийм юмд би өөр ер нь их дурггүй тийм ээ. Тэгээд анхнаасаа л одоо ер нь бас зарчимтай байх. Тийм. Бүр арга ядсан одоо намын гişүүд мэн. Байна штэ эн чин байна штэ. А тэр хүмүүст бол туслана. Боломж нь байдх юм бол туслаад. За тэгээд харин арда ямар нэгэн хил амгүй байгаараа гэдгийг нь бол яг одоо нүрийг харж байгаад тийм ээ үнэн бодитоор нь хэлж өгдөг тийм та хувийн бизнес одоо аль чиглэлээр хийдэг вэ? Ер нь дүүргийн засаг дарга болвол хэрвээ арда хувийн бизнестэй хаан болвол тодорхой хэмжээгээр дүүргийн мөнгөөр тэр хувийн бизнесээ дэмжчих гээд байх хандлагатай байдаг юм шиг санагддаг шүү дээ. Манай гэр бүлийн хүн өнөөдөр одоо 34 дахь жилдээ бизнес хийж байна. Аа. Тий. Тэгэхээр би бол нэг тэгээд нэг илүү хараад, тэ? Ямар нэгэн байдлаар төрийн мөнгөнд одоо шунаад, тэ? Тэр тендерт одоо шунаад байгаад ах надад тийм нэг өнцөг одоо болон бол байхгүй. Аа. Тий. Яа тэгэхээр анх хоётон байхтаа л хоёлоо өрхөж, тэ? Тэгээд одоо амдэрлийн гараага эхэлсэн. Тэгээд төрсгч хилээ одоо бас анхныхаа хүүг бол гаргасан. Тэгээд тэр үеэс л манай хүн дөнгөж зах зээлийн нийгэм рүү шилжиж исэн. Эд нөгөө арчлал эхэлж исэн 92 он. Би одоо сандгийн элдээгүү тарганы арсыг 50 төгрөгөөр аваад тэгээд элдээд 50 төгрөний мэд 100 төгрөгөөр дэмжиг мэхтийн 1000-ын зах дээр ингээд зарж тэ гэл эхэлж исэн бизнес эхэлж исэн гэл. Тэгэхэр чинь бас нэлийн олон жилийн түүхтэй бизнес та ухраас миний одоо бүхий л артлыг те дааж явдаг учраас мань хүн бол яг хувийн хвшлэрээ өнөөдрийг хүртэл одоо явж байгаа учраас надад одоо илүү дутуу тийм юмд шунах те даад давшгүй тийм хөрөнгө бол байхгүй бүхий л одоо боломжийн тийм ээ хоёр идэхгүй асаанахгүй тэгтээ зөвхөн одоо хоёр биенээ ч юм уу дөрвөн биенээ ч юм уу хоёр хүүхдтэйгээ ч юм уу идээд одоо тансаглаад байх биш олон ах дүүтэй тийм ээ хамт олон ядарсан найс нөхөд гэл юус хахад хүний амьдрал тийм олон тоогоо явдаг л хоёр л та тэгэхээр нууцш шүүд яг аль чиглэлийн бизнес хийдэг юм за одоо манай нөхөр чинь цахилгааны компанитай одоо энэ ТП одоо КТП ч гэлөө ингээ тийм нөгөө гадна талын байшин барилга өндөр хүчлийн одоо шов мугам татдаг ийм цахилгааны компанитай их олон жил болж байна. Нөхөртэй нь одоо эрчим хүч цахилгааны чиглэлээр бизнес хийдэг гэхээр бас магадгүй одоо дүүрэг дээр одоо тэр чиглэлийн хөрөнгө оруулалт ч гэдэм юм ажил хийх шаардлага гарвал таас нөхөрийнхөө компаниас дэмжлэг авдаг уу яах вэ тийм. Тэгэхээр эн чинь нөгөө хэрвээ энэ хугацаанд ямар нэгэн байдлаар ийм одоо ашиг сонирхлын одоо зурчил үссэн болвол өнөөдөр би энэ ч байж сууж яахгүй байсан баг л та. Яагаад тэгэхээр тухайн одоо хамаарл өхий компаниудын чинь нөгөө авлигалтаа тэмцэх газар. За тэгээд нөгөө хөрөнгө оруулалтын мэдээлэлтэр байж байгаа учраас би одоо тэгж нэг тийм дэмжиж авах боломжгүй байна. Ямар ч тэгээ ер нь гэхдээ миний бол зарчим совистд бол байж чадахгүй. Та түр үйлээ штэ ажилла одоо гэрэлтүүлгээс эхэлж исэн гэдэг. Тэгээ одоо гэр оролтын харанхуй годамжуудыг гэрэлтүүлгээр хангахад нөхрийнхөө компанийг нэлээд дэмжсэн болов уу гэж харцсан байхгүй юу? Тийм та буруу ойлгосон. Тий. Энэ бол байж боломжгүй юм тий. Тэртээгүй бид нар ч одоо бүх юм хууль хяналт юм тий. Тэр чинь компани ашиг орлого ямар одоо ажил төрөл авсан байна, хаанаас авсан байна, хуваас авсан байна, төрөөс авсан байна уу? Тийм ээ. Татврынхаа жил болгон тайлангаа өгнө. Тэгэхэр чинь энэ дээр бүх юм гараад ирнэ шүү. Тийм шүү. Тэгээ та одоо ингээд дүүргийн засаг дарга гэхээр одоо аж ахуйн ажлыг ингээд цаг наргүй хийх шаардлага гарна шүү дээ. Шин дунд ч гэсэн одоо үер ус ч гэдэг юм уу ямар нэгэн асуудал ингээд гарахд л ингээд бэлэн байчих хэвээр. Ийм ажил гэж. Тэгэхэр гэр бүлтэй цаг харьцангуй баг зарцуулдаг уу? За, ер нь ол би их гэрсэг хүн. Ягаад тэгэхээр нөгөө олоосоо өсч гисэн
би одоо тий 8 өссөн ээж эцэг ихэсээ 8. Тэгэхээр хитгэн үү? Би 5-дхан. Өө зөө. Тунтхан. Тий. Ер нь жоохон гэр амтай. Тий, гэр амтай манай ээж хоёр бас л тухай үед одоо бас удирдах албан тушаал хийж явж исэн. Хоёул одоо бол бурхан болсон. Өнөртөө олон жил юм бурхан болсон. Тэгэхээр болч л үл гэртээ бас цагийг одоо өнгөрүүлэх тий ер нь ахсан бүтсэн санд нэг сайхан гарын хоолоо хийгээд те гэр бүлтэйгээ одоо ханижилтэй бас нэг өгч хэмсэн гэдэг. Тэгээд ер нь бол тогтмолоо ахсан бүтсэд. За мэдээж ажилтай үед бол боломж байхгүй шүү дээ. Тэ. За тэгээд өстой нөгөө үер устай цар тахалтай үед бол нэлээ 2 жил гарan бол их хүнд өнгөрсөн байлээ эргээд би зур харж хахад шүн орж ирээд үрээр ахаа дуудагдаад гарах ч юм уу тийм ээ. Ингээл ийм асуудал одоо маш хол өдрүүд байсан тий. Тэгээд тэр чинь удирдан зохион байгуулах хөрөнгө санхүүгийн шийдэх тийм ээ. Тэрний чинь гүйцэтгэлийн хянах тийм ээ. Хэр одоо бодит та явчин тийм бидтэй чинь энэ олон одоо татвар төлөгчдийн мөнгийг аль л болохоор хэмнэлтэд зөв юмд нь зарцуулах л одоо үр хариуцлагатай байх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр тэр бүгдэн дээр одоо тэгэл өглөө үүрээр орж ирж байгаа жишээ тий, тий. Хаяас намын хурлууд хуралт нь оройд хуй гарна тий. Гэх мэтлийн байна бай. Тэгээ аль болохоор ер нь бол бас гэртэ нэг сайхан хоол, нэг гарынхаа уншуурыг тий мэдээж нэг сайхан хэдгэн баяртай цай. За тэгээд мэдээж орч үеийн одоо хоол тий технолог харж байгаа. Би одоо өөрөө бол нийтийн олонний хүс нийтийн олонний технологич инженер мэрэгчлээ. Ва үндсэн мэрэгчлээ нөө. Үндсэн мэрэгчлээ. Нийтийн олонний технологич. Тий. Тэгэхээр бас гоё нэг сайхан хоол хийчих. Миний гарын хоолнд өр хөөхтүүд одоо миний олон төрлийн салаатанд одоо дуртай байх жишээ тий ч юм уу тий. Тэгээд тэрийг бүр зорж хийдэг ч юм уу. Тиймэрхүү цаг хугацаа байна байна. Тэ олоолаа өссөн хүн ер нь тиймэрхүү одоо өвлөгч хандлагатай байдаг шүү дээ. Тэр дундаа айлын дундх бол ингээл дээшээгээ ах ихч доошоогоо дүүнраа ингээд зохицуулдаг нэг холбогч гүүр маягаар явдаг л харагдаад байдаг. За яг ер нь бол одоо бас л яг тийм л одоо хүний нэгэн дэмшиг байгаа хүмүүстээсээ тэ тэгээд дээрээ бас хоёр ахтай хоёр гчтэй дараа гурван дүүтэйгээ тэгээд бас ингээд амдэрлий чинь бас ингээд зохицуулна шүү дээ. Тэгээ манай хүн ч гэсэн бас өөрөө айгүй тийм хүн айлын баг мөртлөө айгүй их одоо ах дүү те ээж аавыгаа зохицуулдаг те тийм баггүй. Тэгээд хоёр талаас нэг хоёр тийм хүн чинь бас нэг биенийг айгүй ойлголцдог бүхэл юм амжуулдаг те нэг нэгэндээ айгүй хүндэтгэлтэй ханддаг бас нэг тийм юм. Тэгэл өнөөдөр хүртэл ингээд бас явж ин л та. Танаа хүн айлын баг гэхэр дээрээ олон ах штэ гэсэн үг үү? Тийм 6 ахтай. Айлын хамгийн баггүй. Өө зөө. Тэр жоохон эрэх талтай юу? Үгүй шүү дээ. Аа. Үгүй харин бүр эсрэгээрээ. За. Тийм. Маш тийм одоо юу гэдгийг ажилсаг тий. Аа. Тийм. Шулуухан тий. Тэгээд их хүнлэг тий. Тэгээд харамсалтай нь олон ах нар нь бас цаг усаар нас уурсан л да. Үу тийм. Тий. Ер нь их тийм амьдралын их тийм төвшиг толгоор болсон тийм. Аа. Нэг тийм хүнд нэг төвшиг болдог хүн байдаг шүү дээ тий. Тий. Тэгэхээр гэр бүлтэй гол төвшиг толгоор болдог хүн юм байна л гэж тий. Ер нь бол би тэр ер нь нэг тийм хоёр талаасаа нэг тиймэрхүү хоёр юм шиг байгаа. Тий. Хоёр талаасаа ер нь тэгээд гэр бүлийнхээ ачаа гол тий өөрчлөг тий яхав харцсангуу тэгээд бас нэг зовоогоо дахна баг л да. Зөвхөн ер нь айл болохоор тал руугаа тэрэндээ чиг ингэч хэмсэн эндээч нэг бусдын төлөө гэсэн жоохон тийм зэрэг гаргадаг ус. Тэгэл юм болгоны цангидчихсэн тий. Ер нь нэг тиймэрхүү юм болгодог тийм л хүмүүс байдаг юм шиг одоо манай үеийнхэн ч тий. Тэр сүүлийн 16 жил та Сүхбаатар дүүрэгт одоо иргэдийн хурлын төлөөлөгчсөн ахуулаад сүүлийн 8 жил засаг даргаар ажиллахын хугацаанд ер нь энэ Сүхбаатар дүүрэгт юу нь болж байгаа болохгүй гэж бүхий л асуудлыг нь зохицоор нь л харж байгаа юм байна. Ер нь бол та тэгээд цээжинд орчдөг шүү дээ. Аа. Тэгээд ер нь нэг багцаа нэг тооны багцаа энэ толгоонд чинь тий. Тэгээд тэнд нь болохгүй байгаа, энд нь болохгүй байгаа гэд ингээд нэг ер нь багцаа орчдөг шүү дээ. Сууч тий. За яг хөө тийм мэдээж хүн бас нөгөө тий компьютер робот биш учраас хаяа бас нэг мартах санах юм байлгүй л яах вэ тий. А гэхдээ ерөнхийдөө одоо за тэнд нь нэг тийм байгаа, тэрийг нэгтгэж хэмсэн тэргээд одоо бүх юм байна дөө байна толгойд тий. Тэгэхээр одоо энэ 2020-24 оны хооронд одоо энэ Сүхбаатар дүүрэгийн парламентод танаа намч одоо 35 хүнээс хэдэн судалтай байна? 35 дүүрэгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 35 судлаас 26 судлыг нь арчсан бүр хит толгох тий. Хит толгох одоо үнэлэхүү олгох болсон тий.
Тэг хэд олонхийнхоо энэ одоо үр дүнг харуулж чадсан уу та юу гэж харж байна? А би харуулж чадсан гэдгийг бол бардам одоо хэлхийг хүсэж байна. Ягаад тэгэхээр энэ өнөөдөр эмнэлэг энэ одоо хийж хэрэгжүүлж байгаа энэ боловсролын салбарт, энэ төрийн үйлчлэгээний салбарт, энэ одоо хот тогтчлт нийтийн одоо үйлчлэгээний салбар те. А за тэгээд бол эрүүлмийн салбарт гээд тий түрүүн та бас хэлж ирсэн өнөөдөр усны хийхгүй нийслэлийн хийхгүй байхад ингээд та ингээд хичлээ гэж өгөөд надаас дахин дахин асуугаад байна. Тэгэхээр энэ бүгдийг л би энэ хамт олон энэ арчсан нам ялсан энэ олох усан хамт олон байна. Өнөөдөр хичлээ шүү дээ. Тэгэхээр хийж бол тийм нэг сэтгэл байвал хийж болт юм байна. А тэгэхээр дээр нь нэмээд мөнгө бол байна шүү дээ. Энэ мөнгийг тэр зөв хуваарлалт зүр зарцуулалт дээр нь тавиач тэл гэдгийг би энэ олон жилийн бас нэг дөргийн зэрэг даргаар ажиллаж байгаа үний үед бол туршлага суулаа л да, сууж ин л да. Тийм учраас дөргийн тамгын газрын хамт олон иргэдийн хурлынхаа төлөөлөгч намынхаа одоо гишүүдтэйгээ одоо энэ бүгдийг л хэрэгжүүлж өнөөдөр үр дүнгийн шимийн одоо үзэж явж байгаа юм л да. Аа ямар ч хэлсэн сонгуульд нэр дэвшгэ бол илэрхийлсэн. Тэгээд Сухатар дүүрэг одоо Чингэлтэй дүүрэгтэй нийлээ томсгосон тойрог буюу 10 дугаар тойрог болсон. За тэгээд ингээд энэ тойрогт бас нэр дэвшгэ илэрхийлсэн явчихна. Аа. Ямар ч хэлсэн намын зүгээс бол дэмжлэг өгсөн. Дэмцсэн одоо тогтоолмор өчтөр уншигдсан. За ингээд бидний ярилцах цаг ингээд дуусч байна. Тэгээд цаашдаа бас энэ танад дүүрэгт тулгамдж байгаа олон асуудал бас үлдэж байгаа баах. Тэгээд энийг үргэлжлүүлээд одоо энэ эрчээ алдахгүй цаашдаа үргэлжлүүлээд амжилттай ажиллаарай. Ингээд танд амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нэвэл зочны ярилцлагаар Сүхбаатар дүүргийн засаг дарга Болормаа оролцлоо. Анхаарлаа хандуулсан үзэгч та хүнд баярлалаа.